Ба арьс гоо заслын эмнэлэг нь 2023 оны 3 дугаар сард Бүгд Найрамдах Солонгос улсад болсон KIMS үзэсгэлэнд оролцож 2022 World Classic Product шагналыг хүртсэн Hyaluronic V Rolifting Double аппарат болох HIFU MFU технологиор илүү нарийвчилсан хамгийн сүүлийн үеийн аппаратыг Монголдоо анх нэвтрүүлэн оруулж ирээд байна. Энэхүү аппарат нь радио долгион болон микробичил төвлөрүүлсэн хэт авиан долгионы тусламжтайгаар 60-аас 70 хэмийн дулааныг арьсны SMAS буюу гүн давхаргад нэвчүүлж, өөхөн давхаргыг багасгаж, коллаген эластины нийлэгжилтийг идэвхжүүлж, нүүрний булчинд мэсийн бусаар өргөдөг арьс чангалж залуужуулах аппарат юм. Давуу тал: MFU RF хосолсон өвдөлтгүй өдөр ирэх тусам үйлчилгээ илүү нэмэгдэнэ. Цохилт хурдан автомат гар удирдлага, нүүрний арьс гэмтэхгүй, шарх үүсэхгүй, хөхрөлт хавдалт байхгүй, шууд нүүрээ будаж болно. Үр дүнгийн хувьд нүүр болон хүзүүний арьс чангалах, нүүрний хэлбэр зөв V-line төрхтэй болно. Хацар давхар эрүүний хэт өөхлөлт багасаж, коллаген үйлдвэрлэлт эрчимжинэ, арьс чангарч өргөгдөнө. Нүүр хүзүү нүдний үрчлээ багасна. Арьсны уян хатан чанар сайжирна. Содонгоо арьс гоо заслын эмнэлэг.